Hi guys. Өнөөдрийнхөө бичлэгтээ тавтай морил. Өнөөдрийнхөө бичлэгэнд би одоо өөрийнхөө танилцуулгыг хийх гэж байгаа. За, намайг Батбаягийн Саданцэцэг гэдэг. Би одоо 10 настай, 2015 оны хүүхэд байгаа. Одоо би 5 дугаар анги. Маргааш багш нарын баяр гээд сөрөгч багш нар орох учраас би тэгээд маргаашд нь юу яах байгаа. Маргааш гоё бичлэг хийгээд эдитлээд оройноо тавьчих байх. Энэ бичлэгийг бол би орой 12 12 үед тавих байх гэж би бодож байна. За, тэгэхээр одоо би ингээд миний танилцуулга гэдэг бичлэг хийж байгаа. Би одоо ер нь Эрдэнэт хотод оршин суудаг. Тэгээд ер нь бол та нар манай ангийнхан үзэж явах юм бол яг ингээд та нар ч гэсэн том болоод стример, ютубер ингээд болохыг хүсдэг л байлгүй дээ, тий. Би ингээд өөрийнхөө багаасаа өөрийнхөө ингээд хүсэл мөрөөдлөөрсөө ингээд багасаа ингээд хий гэж бодоод ер нь бол тийм гэж бодож байгаа. За, тэгэхээр миний танилцуулга гэдэг бичлэгтээ хамт байсанд та нарт баярлалаа. Тэгээд лайк болон subscribe хийгээрэй. Баяртай.